Монголчуултын Ахтай ам төрийн бас байгуулах нь 2030 он гэхэд 3 сая монголчуудыг ядуурлаас гарах зорилготой ажилладаг. Бид одоогоор давхарцсан тоогоор 50 мянга гаруй монголчуудын амьдралд томоохон өөрчлөлтийг хийгээд байна. Таныг www.monikabatzuk.com вебсайтаар зочилж 30 хоногт амьдралаа өөрчлөе. Үнгүй аяны хамрагдахыг хүсэж байна. Та манай үнгүй аянд хамрагдсанаар хариуцлах хүлээхийн эд шид захим ном 30 хоногт амьдралаа өөрчлөе. Үнгүй аудио ярилцлагууд 7 хоног бүрийн онлайн видео зөвлөмжүүдийг бүлэг болгон авах болно. Дашин дуулахад бидэнтэй хамтран ажиллах боломжийг бид зөвхөн манай email list-д хамрагдах хүсэл олгодог. Гахалтай амьдрал бүтээхэд таныг чадварчлах, дасгалжуулах